Эмэгтэйчүүдийн менструацийн эмч сугармаатайгаа дахин зөвлөгөө хүргэнэ. За өнөөдрийн хувьд бол маш чухал сэдв. Жирэмслэлтээс хамгаалах аргуудын талаарх мэдээлэл хүргэх гэж байгаа юм аа. Өглөө нэмээд хамарсан. Сайхан амарсан. Дахин болохоо таатай. Таатай. За та бидэнд энгийнээр эхлээд яг жирэмслэх гэдэг нь чухам юу хэлээд байгаа юм бэ гэдгийг тайлбарлаад өгөхгүй. За тэгээ энэ дээр ингээд зураа бэлдсэн байгаа. Ер нь бол эмэгтэйний одоо нөгөө дотор бэлэг эрхтнийг багаарц хөндөд зорчж байгаа тийм. Тэгэхээр эндээс нь хавлаа тайлбарлаа хэлж өгье. Тэгэхээр энэ хэсэг болохоор өвтрээ буюу бэлгийн харьцаанд орж байгаа хэсэг. Бэлгийн харьцаанд орохлоор очиод одоо тулдаг хэсэг маань энэ умаа хүзүүгээд байгаа энэ хэсэг. Энэ умаа хүзүү маань ингээд ийм нарийнхан хүзүүсийг аваад дэшээ ийм өргөн болж байгаа нь умаа их бие буюу хүмүүс ол энийг сав гэж одоо ярьдаг. Тэгэхээр энэ умаа их биеэс хоёр дэшээ ингээд нэг ийм гурс хоолой явдаг. Энийг өрийн хоолой гэж байгаа. Үүний төгсгөл өндгөвч гэдэг эрхтэн байдаг. Тэгэхээр эмэгтэй хүнд одоо нэг өтрээ нэг умаа үзүү нэг умаа тэгээд 20 үрээ хоолой 2 өндгөвч ингээ хосороо барилчдаг баруун зүүн талтай тий. За тэгэхээр эмэгтэй хүн жирэмсэн болоход бол энэ өндгөвч бол хамгийн одоо чухал эрхтэн. Тэгэхээр энэ өндгөвчн дээр бол энэ олон тооны эм бэлгээс нөөц гэдэг ийм анх одоо эмэгтэй хөвгт хийн хөвлөгөөс мэдлэгтэй энэ олон тооны эсийн нөөцтэй төрдөг. Тэгээ энэ эсийн нөөц маань амьдралынхаа туршид зарцуулагдаж явдаг. Зарцуулагдана гэдэг маань юу хэлж ийм гэхлээр энэ эс маань сарын тэмдэг ирсэн өдрөөс ахуулаад баг багаар томорч явсараа нэг том юм уйланхаа үүсдэг. За энэ дотор нь дандаа нөгөө эс маань байгаа юм. Нөгөө эс маань гадуураа бүрхүүлтэй болол ийм уйланхаа шиг үүсдэг. Тэгэхээр ер нь бол дунджаар хэвийн одоо мөчлөгтэй хүний сарын тэмдэг ирсэн өдрөөний гэж тоолоо нэг 11-ээс 15 хоногт дунджаар энэ уйланхаа маань өөрөө аяанда дааврын нөлөөр ингээ хагардаг. Харахаар нь дотроос нөгөө нэг боловсрсан эм бэлгэс гэдэг юм энэ нөгөө уйланхаас гадагшилж байгаа гэсэн. За энэ үед эмэгтэй хүний жирэмсэн болох магадaltaй хоног одоо байдаг. Сарын тэмдэг ирсэн өдрийг нэг гэж тооцоод 11-ээс 15 хоног. Тэгэхээр дууснаас нь тооцох юм бол бур болчин тий. Ирсэн өдрөөс нь тооцно. Гэхдээ энэ бол дунджаар нэг 28-аас 31 хоногийн мөчлөгтэй хүмүүст энэ бол ингэж тохирдог гэсэн үг тий. Дундаж хүмүүст. За тэгэхээр энэ нөгөө бие боловсрсон эм бэлгээс маань өндөвчнөөс гарч ин тий. Өндөвчнөөс гараад ингээ үрээ халаа дотор орж ирдэг. За. За эм бэлгээс бол яг дунджаар бол 12-оос 24 цагийн одоо хооронд амьдрал тэгэл өвчтдөг. Тэгэхээр сар болгон одоо энэ сар дээр жишээлбэл зүүн талын өндгөвчин дээр одоо энэ өндгөөс боловсроод хагарсан бол тий хагараад ишээ орсон бол дараагийн сар дээр баруун тэр үед нь зүүн намраад гэмтчлээ ээлжилж явдаг. Зэрэг ажилтгүй байх нь. Зэрэг ажиллахгүй. Тэгэхээр нэг зарим үед бид нар ингээд эмчэд очиж үзүүлээ уйлан хаатай байна гэж хэлээд байж тий зарим үед очиж үзүүлээ байхгүй болцсон юм гэдэг тий. Тэгэхээр энэ хоног дээр үзэхэд бол угаасаа хэвийн уйлан хаа аль нэгэн байдлаар заавал байх хэрэгтэй байдаг. Ямар нэгэн даавар юм уугааг бол тий. За тэгэхээр ийм байдлаар жирэмсэлдэг байх нь. Тэгэхээр яг үүн дээрээ шууд асуучих. Бид нар нөгөө нэг календар хөтлөж байгаад жирэмсэлтээс хамгаалаад байдаг. Гэхдээ зарим тохиолдолд алдчихлаа гэсэн эмэгтэйчүүдээс зөндөө сонсч байсан. Тэгэхээр уул нь бол энэ хоногт хамгаалах хэрэгтэй гэж байна тий. Тэгэхээр угаасаа тухайн хүний нөгөө энэ мөчлөгийн хугацаанаас хамаарат энэ хоног чинь нэг жоох урагшаа ч юм уу жоохон хойш болох нь шүү дээ тий. Тэгэхээр ерөнхийдөө бол нэг одоо сарын тэмдгийн ингээд нөгөө эхний ирсэн эхний өдөр одоо жишээлбэл энэ 9 сарын тэмдэг одоо 2-нд ирлээ тий 10 сарын сарын тэмдэгний 3-нд ирлээгээ ботё тий. Тэгэхээр энэ хоёрын хоорондох энэ хоногуудыг бүгднийг тооллоо нэг за 27 хоног байлаа гэж ботё тий. Тэгэхээр энийг ингээ 3 тэнцүү хувааж үзээд голын хоног дээр л ер нь жирэмслэх магадaltaй л гэж ер нь тооцно. Тэгэхээр сарын тэмдэг ирсний дөнгөж дараах 7 хоног дээр бол энэ ч одоо 7 гэдэг чинь за нэг 29 хоног ч юм уу те 9 хоногт нь энэ дээр бол жирэмслэхгүй дараагийн энэ 9 хоног дээр жирэмслэх магадaltaй энэс хойших 9 хоног дээр жирэмслэхгүй. Яагаад гэх юм бол энэ одоо уйлан хааж хагарч байгаа голын хоногийг ер нь бол энэ хоног л гэж үзээд байна. Энэ хоногоос хойш угаасаа энэ эм бэлгээс чинь гадагшлаасаа хойш 24 цаг болоо одоо сүнрөө 70 болчих жоо хүчж байгаа гэсэн үг тий. Тэгэхээр эм бэлгээс байхгүй бол энд одоо бэлгийн харьцаанд ороод жирэмсэн болохгүй гэсэн үг. Энэ зүгээр ингэнэ гэсэн үг. Одоо шинэ нөгөө нэг сарын эм ирсэн дараачийн нэг 9 хоногт тэр жирэмсэн болохгүй. Дараачийн сарын тэмдэг эхлэхээс өмнөх 9 хоног тэр жирэмслэхгүй гэсэн үг. Тийм яг үнэ. Тэгэхээр голын хэсэг дээр л жирэмслэх магадлалтай. Гэтэл тухайн эмэгтэй хүний маань одоо сарын тэмдэгэн жишээлбэл 4 хоног ирдэг бол энд 5 хоногдоо жирэмслэхгүй байх нь тийм үү? Энд чинь ингээ 9-өөөр хуваагдчихж байгаа шүү дээ тий. 3-27 ингээд 9 хоног болчлоо тийм үү. Тэгэхээр тэр эмэгтэй хүний сарын тэмдэг ирсний эхний өдрөөс тоолж байгаа шүү дандаа. Хүмүүс болохоор нөгөө андуураад ингээд бодоод байгаа нь дууснасаа хойшоох би 7 хоног дотроо жирэмсэн болохгүй гэж бодоод байдаг байхгүй. Тэгэхээр эхний ирсэн өдрөөс хойш хоногоос хойшоо тэгэхээр таны сарын тэмдэг гарч байгаа хоног ч гэсэн тооцогдож энд бол би бодсон байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ хоногуд дээр бол одоо ирснээс хойших за 9 хоног тий ирэхээс өмнөх 9 хоног дотор жирэмслэхгүй энэ голын хоног дээрээ жирэмслэх боломжтой.
Энэ яг одоо шинжлэх ухаанаар батлагдсан зүйл үү? Тийм, угаасаа эмэгтэйний бие физиологиор болдог процесс учраас энийг л гол нь энэ хагарч гарсан үед эмэгтэй жирэмсэн болно. Түүнээс биш одоо нөгөө энэ 9 хоног байж тээ. Энэ 9 хоног дээр чи одоо эн чинь нэг энэ төвшөнд ч юм уу те явж байгаа гэсэн хагарч чадаагүй. Энэ хэвийн хэмжээнд 2 см орчим үүсчиж энэ өөрөө аяанда хагарах хэвээр. Түүнээс шинэ ийм жижигхэн хэмжээтэй байхтай энэ хагарч боловсрч чадахгүй, би гүцээгөө гэсэн учраас үр тогтоох чадваргүй гэсэн үг те. Энэ хагарч байгаа хоног нь л энэ хоног бахна шүү дээ. Гэхдээ одоо аль нэг хоногт нь хагарна. Бид нар энийг яг одоо тоочны өөрөгчн бол одоо яг жишээлбэл 12 дахь хоног дээр хагарна гэдгийг бол хэлж мэдэхгүй те. Тухайн сарда магадгүй их ажлын ачаалттай их ядарсан байх юм бол хоног маань ганц нэг хоног хошилж болно. Тийм болохоор нэлэхүүдээ энэ олон хоногийг нэмсэн оруулаад урагшаа хоошоо ингэж жоохон магадaltaй учраас нийтдээ энэ хоног дээр л магадaltaй шүү гэж хэлээд байгаа. 99% болохоор эр бэлгээс за одоо нөгөө энэ бэлгээс маань энд ингээд гадагштай өрөө алууд ороод ирсэн маа энэ хоног дээр те. Тэгэхээр тэр үед бэлгээрцэнд орохлоор эр бэлгээс маань болохоор одоо маш олон хэлбэр галбартай. Өндөр нам өргөн бүдүүн те толгойн хүртэл ингээд янз янзын хэлбэртэй юм олон. За энэ нь бүр ингээд 300-аас 500 сая эр бэлгээс. Ганцхан өндгийсийн талаа одоо бүгдээрээ ингээд уралдаж өгнө гэсэн үг ер нь бол. Тэгээ бүр саяар штэ 300-аас 500 сая. Тэгээд энэ эр бэлгээсүүд маань одоо ингээ өвтрэн дотор байгаагаас умаа хүзүүгээр ингээ дамжаа дээшлээ явах нь штэ. Энд ч одоо яг ингээ зурцсан боловч маш жижиг юм байгаа штэ. Тэгэхээр энэ нөгөө нэг одоо 5-6 см ингээ умаагаар ингээ туулаа явна гэдэг бол бараг дэлхий төрхтэй адилаа гэдсэн байгаа юм шиг. Тэгэхээр ингээ эдгээр маань ингээ уралдаад гэхдээ яг альтал нь байхгүй байгаа мэдгүй учраас энэ ингээ хоёр тишээ салаа авна штэ эдгээр чинь. Салж яваад одоо нөгөө нэг байгаа манай өндгөөс хажууд эр бэлгээс ингээ бүгдээрээ ирчин. Эднэрийн нэг за нэг 200 орчим нь те 300-аас 500 саяынх нь зөвхөн 200 орчим нь л одоо чадвартай эр бэлгээсүүд нь л энд одоо ирдэг гэсэн. Бусдын замдаа нөгөө хөдөлгөөн удаан те явж чадахгүй эсвэл ядаж цуцраад эсвэл үхээд тэгээд дуусаад алга болчихно гэсэн. Манай танаа болоо явчлаа шүү. Тэгээ энэ олон ялцчих манай танаа. Танах бол айгүй олоолаа гэрнээ манайх нэг дээр бол зүгээр өрөөсө тэмүүлдэг байх нэ. За тэгэхээр нэг талаасаа амьдрал бүтэх үнэхээр одоо сайхан зүйл те. Нэгэн одоо юу гэдэг нөгөө нэг экстра зүүнний үзүүр дээр будаа тогтохын чинэ гэдэг шиг те. Энэ олон эсэс. Гэхдээ бид нар нөгөө нэг төлөвлөөгүй буюу хүсээгүй жирэмслэлтээс хамгаалах нь маш чухал шүү дээ үзэгчтэй. Тийм учраас өнөөдөр энэ сэдвийг ярьж байгаа. За бид нь 5 минут үлдсэн байна. Тэгэхээр энэ нөгөө эр бэлгээс маань үндгээстэй одоо эднэрийн нэг нь л ер нь бол нийлэх нь шүү дээ. Ингээд энэ хоёр үр тогтохлоор энэ маань ингэж өрөө олоогоор дамжиж авч орж ирсээр хагаад умаа хүндий айл нэг ханаас нөгөө ихэс бэхлэднэ гэж ярьж тэ. Цэцэн хангамжаа аваад эндээ тэжээж явсаар баг багаар томорсоор хагаад энэ маань доош хүүхд маань энүүгээр умаа зүгээр доош өвтрээр төрнө гэсэн үг. За тэгэхээр одоо нөгөө хамгаалах юм ярьж байгаа тэ. Хамгаалах юм гэхлээр нэгдүгээр тал яхаа хуанлыгаараа саяны энэ хоногт бол хамгаалчих болж байна. Энэ бол одоо хинч одоо хэвийн сарын тэмдэг ирж байгаа тохиолдолд бол ингээ хамгаалч боломжтой. Гэхдээ энэ бол 90% бол биш тэ. За гэхдээ энэ нөгөө юун дээр маань бол маш олон одоо аргууд байгаа. Жишээлбэл эрэгтэй бэлгэвч те. Эрэгтэй бэлгэвч, эмэгтэй бэлгэвчийг хоёр янзын бэлгэвч байгаа. Эрэгтэй нөр одоо шотоосыг дуугилдаг, эмэгтэй нөхтрийн дотор хийдэг. За энэ бэлгэвчүүд маань одоо зөвхөн жирэмсээс хамгаалахаас гадна бэлгийн замын халдвар төвчнөөс давхар хамгаална. Бусад жирэмсээс хамгаалах юмнууд хязгаарч бэлгийн замын өвчнөөс хамгаалахгүй. За тэр уух юм гэж байна те. За тоотой юм гэд манай эмэгтэйчүүд бол маш сайн мэднэ. Уудаг хоног нь тухайн хүнээс шалтгаалаад 1-ээс 3-аас 5-аас гэдэг хоногуд нь янз янз байгаа. Тэр одоо даавартай цагираг гэдгсэн үг энэ маань болохоор ер нь бол 7 сар хоногийн дотор дандаа ингээд жүтрийн дотор байршуулдаг юм байгаа. Энэ бол одоохондоо маад нэг их хэрэглээддэг. За дараагийн маш их хэрэглээдэн тэр аюудыг эцэцээ энэ болохоор одоо нөгөө спрал буюу ерөндөг. Энэ бол маш их түгээмэл хэрэглээдтэй те. Дараагийнх нь энэ тариа хэлбэрээр 3 сар тутамдаа булчиндаа тариа хийлгээд жирэмээс хамгаалах боломжтой байх нь. За тэгээд дараа нь тэр энэ мэс заслын одоо юу хамгаалах гэж байгаа. Мэс заслаар хамгаалах нь одоо магадгүй 4 төрсөн 5 төрсөн эмэгтэйчүүд маань би одоо дахиж төрмөргүй байна. Ингээд би нөхөртөөгөө ярилцаа хоёулаа ингээд гарын үсийг зурсны үүсэн дээр үрийн хоолой гэдэг имийг нь одоо боох тийм арга байж өгч байна. Сав болгоно гэж яриад байдаг гэж. Сав биш тэгэхээр үрийн хоолой нь тийм бид нар их буруу ярьдаг байна шүү дээ. Тэгэхээр нөгөө ийм бэлгээс 1000 гадагшилж болж исэн ч гэсэн 90 бэлгээс уулзаж чадахгүй гүүрийг нь одоо нураатж байна л гэсэн үг ер нь бол эрэгтэй хүний нөгөө эр бэлгээсээ дамжуулдаг сувгийг нь ч гэсэн тийм боодог аргууд байдаг. Дараагийнх нь имплант гэж байна. Имплант маань болохоор буглагаас суулгац бий. Бид нар одоо энэ буглагандаа ингээд нэг юм одоо суулгац хийлгээд тэр маань одоо удаан хугацаагаар жирэмснээс хамгаалах бас тийм аргууд иж болдог. За календараа арга энэ наалт
гэдэг маань болохоор ер нь бол одоо маад нэг байхгүй байгаа. Ер нь тийм даавартай наалтыг одоо биен дээрээ наагаад 7 хоногийн хугацаанд жирэмслээс хамгаалах боломжтой юм нүүд байдаг. За тэр энэ диафрагм гэдэг энэ нь болохоор ийм умаа үзүүнд ингээ углаад ингээ хийчдэг юм аяг бахан л те. Тэгэхээр эд бэлгийн хэсгийг оруулахгүй юм одоо хаачж ийна л гэсэн үг ер нь бол. Энэ гэхдээ байнга байдгүй эсвэл ер нь бол нөгөө байнга өөрөө өвтрэндээ ингээ өвтрээгээр дамжуулан умаа үзүүнд авч хийгээд авдаг учраас нөгөө нэг менструал капта ерөөхдөө төстэй жоохон хүндрэлтэй. Тэгэхээр хэрвээ удаан хугацаагаар ер нь бол найдвартай хамгаалъя гэж үзэж байгаа юм бол бид нэр хийхтэй бол эмэгтэй өмнө спралыг санал болгодог. Тэгэхээр спрал гэдэг маань бол ер нь бол умаа дотор тавигдчихж байгаа. Тэгээд хамаг юм давхарлаад зурх юм. За. Тэгэхээр энэ умаа хүзүү хэсгээр хамгийн гол нь спрал тахлаа нөгөө хүмүүс аюу хөрвсөл үүсгдэг гэж ойлгоод спрал өөрөө бол өрөвсөл үүсгэхгүй. Тэгэхээр өвтрээ хэсэг маань өрөвслгүй байгаа тохиолдолд бид нэр умаа хүзүүгээр дамжаад энэ умаа хөндөд дотор спралыг тавьж өгдөг. Спралын хэлбэр галбар нь бол янз янз байгаа штэ. Ийм Т хэлбэртэй, ийм цаграв, эсвэл ийм охтын гэсэн ийм хэлбэрүүд ер нь бол ийм 3 янзын хэлбэр байгаа хийхтэй. Энэ бол сүүлд нь бол нэг ийм хэлбэрийн бас бол гарсан. Гэтэ одоо Монголд бол хийгдэж байгаа нь бол ийм 3 хэлбэр байна. Эдгээр өстэй тий. За ингээд яг нөгөө брэндээс шалтгаалаад те хэлбэрээс шалтгаалаад өөр одоо юмтайгаа. Гэхдээ тэрнийх нь хамгийн хүндэтлийн одоо энэ хэсэг маань одоо умаа хүндээ дотор орж байгаа гэсэн. Түүнээс эдгээр нь бол нөгөө бид нарыг тавихад хэрэглэгддэг юмнууд нь. Тэгэхээр хүмүүс нөгөө спрал ийм том гэж ойлгочих магадгүй те. Энэ жижигхэн хэсэг. Энэ маань умаа хүндээ дотор орж тавьснаас хойш нэг 3-аас 10 жилийн хугацаатай Монголд гэхдээ байгаа нь хийхин 5 жилийн хугацаатайгаар жирэмслээс 99% хамгаалдаг. Буцааж ахуулах уу тэгээд? Буцаад ахуулчихна. Спрал бол ямар нэгэн байдлаар энэ бидний өндөвчний үйл ажиллагааг нөлөөлөхгүй учраас одоо механикээр дандаа саатуулж өгч байгаа учраас одоо за 2 жил жишээлбэл би спралтай болчлоо. Би одоо ер нь жирэмслээ гэж төлөвлөж байна гэх юм бол спралаа буцаал эмэгтэйч дэмжлэр очил ахуулахад 1 минут л орчин болно. Ахуулснаас хойш дараагийн сараас шууд жирэмслэх боломжтой. Энэ нөгөө бас хүүхнүүд хоорондоо ярьсан миний спрал ингээ хөдөлсөн байсан. Тэгээд би ингээ жирэмсэлсэн гэдэг энэ бодтой юу? Тий. Нэгдүгээр болохоор спрал хөдлөх ээж болно. Хэвийн байхтаа ч гэсэн жирэмслэх магадaltaй 100 эмэгтэй тутмын нэгдэн спралтай байхтаа жирэмслэх боломжтой. Уул нь бол одоо энэ зөв байралтай буюу те энэ яроол хэсэг гэж ярьдаг бид нар бол за энэ яроол хэсэгтээ ингээ спрал маань ингээ байршиж байгаа тохиолдолд 99% хамгаалж байгаа. Тэгтэл энэ спрал маань тухайн хүний одоо биеийн хүчний ачаалал те та хөдөлгөөнтэй холбоотойгоор спрал маань доошлж болно. Доошлох юм бол нөгөөнийг одоо 99% хамгаалж байгаа юм маань багасаад байгаа учраас спрал таахтаа жирэмслэх боломжтой. Тэгэхээр доошлсон тохиолдолд химийн багтаа болохоор 100 эмэгтэй тутмын нэгдэн спралтаа жирэмслэх боломжтой. Шалгаж жойж болтгоо. Шалгуулах арга байхгүй. Энийг ингээд спрал нэгэн тавьснаас хойш бид нар ер нь тухайн хүнээс шалтгаалаад 6 сараас юм уу 1 жил тутамдаа ер нь бол яхад хянуулаа гэж зөвлөдөг. Тэгэхээр манайхан гэр хянуулдаг вэ? Ер нь бол нэг тавиулчаад за нэг тавтаж үздэг тэрнээсээ хойш за окей гэдэг ингээд ер нь бол үзүүлдэггүй. Тэгээ явж яснаа яхаа нөө 100 эмэгтэй тутмын нэгдэн байгаа учраас миний эргэн тойронд ч гэсэн спралтаа жирэмсэлсэн те хүүхдтэйгээ хамт гарч ирсэн ч гэдэг юм уу тиймэрхүү юмнууд бас зөндөө байдаг. Саяны өнөөдрийн аргууд байна шүү дээ. Сая маш олон аргууд байсан. Тэгэхээр энэ аргууд дотроос магадгүй эмэгтэй хүндээ ч юм уу сөрөг нөлөөтэй зүйл байгаа. Магадгүй бүр өргүүдэх ч юм уу эсвэл бүр зарим хүмүүс нөгөө жин нэмдэг гэж яриад байдаг шүү дээ. Тэр энэ тал дээр ер нь бол жирэмслээс сэргийлэх аргыг ингээд нөгөө эмчтэйгээ ярилцж аваад өөрийнх нь биед нь жишээлбэл спрал хэд хүртэлтэй умаа хэмжээнд нь ямар за дааврын юм уух юм бол өөрөө ч сарын тэмдэг хэр хугацаанд ирдэг дааврын өөр боцин солилцооны талын зүрх судасны талын асуудал юу хэний асуудал юу гэдгээс нь шалтгаалаад зөвлөж өгдөг. Гэтэл одоо өөрөө дур мэдээд ч юм уу эсвэл одоо манай найз энэ жирэмслээс хамгаалах эмийг уусан чинь айгүй зүгээрээс нь таргалаагүй гэсэн гингүүтээ би уусан чинь таргалчлаа ч гэдэг юм уу те энэ талын ингэж хандж байгаа хүүхнүүдэд тэгэхээр хүн болгонд тэр чинь одоо жирэмслээс хамгаалах аргыг яг эмчээр ингээд сонгуулад яг хэлсэн заасан хугацаанд нь хэрэглэх юм бол үр дүнтэй 99% те гэхдээ 97-аас 99%-ийн хооронд түүнээс биш магадгүй өөрт нь угаасаа нэг одоо илгэний талын жоохон асуудалтай зүрх судасны талын жоохон асуудалтай байгаа хүн хамаагүй дааврын юм ч юм уу дааврын имплантын юм хэрэглээд ирэхлээр тэр маань нөгөө өөр архаг хууч өвчнийг нь сэтрээхтэй тэр талын асуудлууд бас тохиолддог. Тэгэхээр ерөөсөө л дам үгээр сонссон биш. Таны найз эмэгтэй сайн байсан биш. Яг хэрэгтэй таны өөрийнхөө бие организм тохирсныгоо туршиж үзээд хэрэглэх нь зүйтэй юм байна. Тэгээд та дахинд хэлээд байна л да.
97-аас 99% гэж байна. Ерөөсө 100% хамгаалах юу ч байхгүй байна. Хүн төрөлхтний түүхэнд байхгүй юу тийм. Ер нь бол 100% гэж бол угаасаа шинжлэх ухаанаас баттай гаргасан тийм юм бол байхгүй. Энэ бүр үрийн хоолой ингэж боож байгаа те энэ тохиолдолд хүртэл те 1% нь жирэмслэх магадлал. Гэхдээ яг 0.100-ны 5 л гэж байгаа юм л та. Энэ 5-д нь ч гэсэн жирэмслэх магадaltaй л гэж үзэж байгаа. Тэгэхээр шууд бид нар бол за энийг хэлжтэй насан туршдаа окей 100% жирэмслэхгүй гэж баталгаа хийзэж хаана ч хэлж чадахгүй максимум 99% гэж юу нь бол хэлдэг. Ер нь бол ингээд задлаад ярил асар их зүйл байна. Одоо бараг эдрийн ингээд нэг бүрчлэн дээр ингээд ярилцуулах их тааруулаа магадгүй охтуудад те төрсэн эмэгтэйчүүдэд эсвэл одоо 40-оос дээш насны эмэгтэйчүүд аль нь тохиромжтойг яруул ер нь маш олон. Одоо шинэ энэ юу вэ л да? Одоо шинэ энэ бүтээгдэхүүнүүдийн хувьд гэх юм бол дэлхий дээр одоо хүлээн зөвшөөрөгдсөн хэрэглэгдэх боломжтой бүтээгдэхүүн гэж ойлгож байна тийм. Тэгээ манайх ерөнхийдөө бас ижлэгэн л ашиглаж байгаа гэсэн үг үстэй. Тий, ижлэгэн ашиглаж байгаа. Гэтэ яг нөгөө нэг одоо энэ жишээлбэл энэ патч гэдэг энэ одоо даавартай наалтахгүй биенийхээ айл нэг хэсэг дээр наагаад тэгээ тэр даавар маань арьсаар маань дамжаад нөгөө үндгийн эсийн энэ гадагшлаг процессыг дарангуулж өгöd байгаа байхгүй. Жишээлбэл иймэрхүү төрлийн хэрэг юм байх юм бол арьсан дээр жоохон хашил үүсгдэг тий. Байнга хэрэглэхэд жоохон тохиромжгүй, байнга наалтаа энэ тэнд ингээд сольж наадаг. Тэгээ энэ хэрэглэхэд жоохон төвхтэй болохоор нөгөө ийм одоо жоохон хүн ам цөөхөнтэй оронд тэрний сөрөг тал нь аягүй хэм яригддаг. Тэгэхээр одоо энэний нөгөө борлуулалт нь арай жоохон бага байдаг нөгөө борлуулалт нь. Тэгэхээр нэг их Монголд одоо орж ирээгүй гэдэг ч юм уу те. Тиймэрхүү талын асуудлууд бол байгаа. Одоо мэдээж гэр бүл төлөвлөж байгаа хүмүүс дотор ялангуяа эмэгтэйчүүдийн хувьд яг ийм асуудлууд тулгарлаа гэж бодоход ер нь эмэгтэйчүүдийн оролцоо нь юу байх хэрэгтэй? Сая бол яг энэ нөгөө юуг бол мэдсэн те календарын аргаар яаж юу ах хэвээр мэдсэн. Тэгэнгүүт одоо энэс өөрөөр одоо магадгүй таны ихнэр найз охин ч хэрвээ одоо ямар нэгэн аргаар жирэмсээс хамгаалах хэрэгжилж байгаа юм бол жишээлбэл спралийн хувьд ингээ ахлаа зарим одоо эрэгтэй нөхрүүд маань спралч ингээ хатгаад өвтгөөд байна гэдэг тийм бас юмнууд бас хэлж идэг. Яа тэгэхээр нөгөө спралийн маань утасны умаах үзүүнээс доош ингээ унжиж байгаа шүү дээ те. Тэгэхээр бэлгийн харьцаанд орох өвтрэний зай дотор спралийн утас унжиж идэг гэсэн. Тэгэхээр нөгөө бэлгийн харьцаанд орлоо шодог нь хатгаж өвтгдөг ч юм уу нэг тийм юм байдаг. Тэгэхээр тухайн хүнтэйгээ бид нэр дахиж ярилцаж чаад хэмжээг нь яаж тохируулж өгөхөө бас одоо ярих боломжтой. Эрэгтэй талаас та бол. Тэгэхээр нэлээд нээлттэй аливаа зүйл хүлээ одоо хүлээцтэй хандаад туслах байдлаар хандах зүйтэй байх нь. За баярлалаа. Олон ч асуултууд үлдлээ. Хэдүүлээ дараа мөн энэ сэдвээ хүндээ ярилцъя гэж бодож байна. Тэгээд нэг болгон дээр ингэж түлхүү ярих зүйтэй болов. За их баярлалаа. За баярлалаа.